Арим төрх хэмсэгчтэй ам нээвэл зочны ярьслаг хэлж байна. Энэ удаад бид улсын хуралдах Арчс намын бүлгийн дарга Гамбатыг урьж оролцуулж байна. Тэгэхээр та одоогор бол бүлгийн дарга хэвээр байгаа тийм үү? Тэгэхээр таныг огцруулах гад бүтэн хагас жилийн турш танаа намын хэсэг нөхөд одоо ингээд янз бүрээр оролдоод чадахгүй байна л да. Тэгээд та суудлаа зүгээр тавиад өгчихгүй заавал ингэж хуулийн төсөл өргөн бариулж явах ямар шаардлага бас юм бэ? Би өргөн бариулаад байгаа юм аахгүй шүү дээ. Аа. Одоо аргаар барсан бах л да тэгж харлаа тий. Тийм л юм шиг байна. Тий. Тэр хууль мөлийг би олж хараагүй. За. Тий, ямар ч хууль өргөн барьсан байгаа. За, яг хоёр гээд даргын дэрхтэх зүйлдер бол нэг яралтай гээд авчилцсан. За, тэгээ миний үед төдгөлцсөн олгсон. За, тэгээд улсын хурлын дарга бол хилэлцээ гэж ганцаараа сандлаг инлээ. Бус нь бол дэмтсэнгүү. Тэгэхээр ямар ч хэсэг ойрын үед хилцэхэр үгүй юм шиг үү. Ямар ч хэсэг нэг аралтай гоор юмар хилцэхгүй юм байна л гэж ойлгосон. Тэгэхээр улсын хурлын даргын дэрэгдэх зөвлөлөөр бол их хурлын дарга бол ганцаараа хилцээгээд бус нь хилцэхгүй гэсэн юм байна тийм үү? Аа, тэг их шийдвэр гаргадаг тийм. Даргын дэрэгдэх зөвлөл бол 7 хоног болгоны баасан гарагт хуралдаад дараагийнхаа 7 хоногийнхаа ажил төрлийг ярьдаг л да. Аа, тэргүй одоо нэг аралтай гоор юмар хилцүүлэх гэсэн гишүүдийн болон засгийн газрын хуулиудыг ярилцаад оруулдаг. Ямар ч байсан нэг ялтай гормоор бол ингэж авахгүй юм байна гэдг нь бол тэр одоо санал хураалтаар бол гарсан л да. Тэгэхээр танай Арчс намын бүлэг бол улсын хурлд 11 судалтай тийм үү? Тэгэхээр 11 судалтай гишүүдээс нэг 5-6 нь таныг огцруулах гэд бичиг өргөн бариад байгаа мэн гэж харсан. Бусад 3-4 нь бол дундын байр суурьтай ч юм уу, альч талыг дэмжихгүй ийм байр суурьтай юм болов уу? Зарим нь бас таныг бас нэг ганц хоёр дэмжиж байгаа юм байгаа гэх шиг юм тийм үү? Тийм л юм шиг байна. А ер нь бол за яг хоо ер нь цаг хугацаа хамгийн их шалгуур л да тийм ээ. Тий, за хүмүүс одоо тухайн үедээ ойлгохч байлнаа болно, ойлгохгүй ч болно. А хэсэг хугацааны дараа бол ойлгодог. Би бол одоо нэг ямар нэгэн альбом тушаа санал шир хитэ зурлаад байх юм байхгүй. Ер нь бол одоо цөөнхийн бүлгийн дарга гэдэг бол ер нь бас тийм хүсээд байгаа ажил биш шүү дээ. Тий. Та санал ширээтэйгээ зурлаад байх байхгүй ч л 6 сар зурлалтчлаа шүү. Тэгэхээр одоо энэ чинь юу гэж ойлгох вэ? Цаана өөр юм байгаамаа тий. За. За, тухайлбал одоо энэ юмний учир шалтгааныг ойлгодог хүмүүс бол хараад ойлгож байгаа бах. Тий. Ойлгохгүй нэг нь бол тодорхой хэмжээний цаг хугацааны дараа ойлгоно. Улсын хурлын гишүүн хүн одоо тухай одоо намын дарга байсан зүгээр яа гэж юм боддог хүн л дээ. Тий. Тийм учраас одоо манай зөвхөн хэрэглэх шүүн хэдийгээр одоо нэг хөтлөл руу төвшөөд ингэ явж гээсэн ч гэсэн бол заа дэмжээд болчоосай, тэр хууль шүүхийн байгууллагын ямар шийдвэр гардны гаргаасай гэж бодож гээсэн. Аа, тэгээд тийм явдал болсонгүй тийм ээ. Аа, дараа нь одоо манай Бацур гишүүн бас явлаа. Тэгээд ингээд ийм боллоо. Аа, юу усны одоо бүгд дээр үзэгч таа хүн бидж байгаа болохоор би тайлбарлах нь илүү зүвах. Аа, нөгөө талаараа бол одоо бас одоо Монгол улсын ерөнхийлөгч асан бол тийм ээ. Бас төвшөөд ингээд өчтөр байх өрчтөр байх үү те шүүх бол ямарч байсан бүртэхгүй эсвэл одоо материалаа татаж авлаа гэдэг те ийм юм бар дуслаа штт. За, одоо намын дарга нь одоо хэн болдгийг, намын удирдлага ямар хүн байдгийг те тэр итгэмжлгүйгээр одоо намаа төлөөлж чадах тэр захим цонх монгонд өөрийгөө бичүүлцэг өгнө ирээд одоо тэгээ тентэй ажиллах ажиллах угаа шийдээ те ингээд явчгаа л гэж аахгүй юу. За, яг намын дарга шүүх хуралдах Арчс намын бүлэг болохоос биш, а хин нэг хийдэг хүмүүс ингэсэн ийм бүлэглэл биш л дээ. Тэгэхээр үлэрч тийм. Тийм. Яг нь таныг анх одоогийн парламент бүрдээд таныг одоо бүлгийн дарга сонгоход бас нэлээд ширүүн өрсөлдөөнтэй явагдсан гэж би харж ирсэн. Тухайн үед бол пүрүүдэрч гүшүүн тантай өрсөлдөөд та бол бас олонхын санал аваад одоо томилогдчихсан. Гэхдээ таныг бол цаана нь бол одоо өмнөх ерөнхийлөгч асан Баттулга бол таныг одоо нэр дэвшүүлээд ингээд санал авахд нөлөөлсөн гэж би харсан да. За, мэдгүй одоо та нар юунаас яаж тэгж ойлгоод байдгийг мэдгүй. Хүмүүс зарим нь тэгж ойлгоод. Хоёр бол нэг нутаг, нэг одоо байхгүй гэсэн байдлаар. Тхэн бол нутаг тий. А гэтээ бол одоо тэр Арчс намын бүлгийн дарга маргад бол одоо Монгол улсын ерөнхийлөгч оролцохчаасгүй хуулиараач тийм тий. А гэтээ мэдээжрийн хуулийн тийм боловч бас янз бүрийн энэ Монгол улсын уусаагийн юм бом байдаг л да. А, намайг бол дэмжээгүй анхнаасаа ч намайг болох би хүсээгүй тийм л шүү дээ. Тийм шүү дээ. Тэгж бид нар тэгвэл буруу ойлгосон юм байна гэж. Гэрн тийм тэгэл би тайлбарладаг л хин ч надаас асуухгүй л байна тийм. Бүгдээрээ юм одоо манай их хурлын бүх гүшүүд л мэдчихэж байгаа шүү дээ. Тийм тийм бол тийм. Ааха. Тэгээд таныг одоо сонгосон санал нэгтэйгээр олонхын салаар сонгочоод одоо буцаад ингээ огцруулъя гэдэг нь одоо юутай холбоотой? Та тэдний хүсэлд нийцэж ажиллаж чадаагүй юм уу? Эсвэл ер нь хиний эрх ашиг хөндөгдөө таныг огцруулахаас арахгүй байдалд орчих вэ? Аа, би бол тэгж бодохгүй байна. Би бол хитрхи сайн ажиллаад байгаа юм болов уу?
Үзээ. Тэгээ сайн ажилладаг үн. Сайн ажилладаг даргаыг өгсруулах гэж байхгүй л юм. Гөө гөө. Ер нь гитэрхийн сайн ажилладаг хүмүүсийг л огцруулъя. Одоо өөрсдийнхөө үгэнд орохгүй байн те. Тэр одоо яг зөв зүйлээр яваад байна, хуулиараа яваад байна. Ийм учраас одоо энэ Монгол улс хөгжиж гээд байна, арчилсанаа босчих гээд байна те. Тэр нь одоо таалагдахгүй хүмүүс бас байна шүү дээ гадны дотны улсууд. Тэрнүү тэнд чинь ууц биш те. Зарим нэг үүнд ууц юм уу? Тухайлбал танд юм уу? Гэхдээ яг хоёр зүгээр таныг огцруулах гэдэг энэ процессыг бол би ингэж харж байна. Танаа одоо арчилсан нам дотор одоо хэнийг даргаар сонгох уу гэдээ бас нэг хоёр талцсан байдалтай байгаа даа шүү дээ, тийм үү? Тэгэхээр одоо энэ байдал дээр л ер нь таныг бас давхар оос ингэ таны судлаа хөндөгдөд энүүл гэж харагдаад байгаа шүү дээ. За яг хоёр ерөнхийдөө бол би аль аль намын одоо ингэ нэгтгэх гин төлөө явсан л да. За тухайлбал хүмүүс одоо тэр ерөнхийлөгчийн сунгаанд тийм ээ намын даргаын сунгаанд би бол одоо төвшшээгүй боловч бүртгүүлээд яваад хэсэн тийм ээ аль болох ингээд нэгтгэчээ гэрчээгээд нэг ойлх ойлхгүй хүмүүс нь янз бүрийн буруу тайлбарлаад ингээд хэсэн бүр болохоо байгаад ингээд эхлэхээр одоо нэг яг хууль ёсны дагуу тийм ээ хуулиараа ямар байна тэр одоо талтал би явна л да нэг за хоёрт нь бас үжил бодол ихтгэл үнэмшлэн тийм ээ одоо яг миний барьдаг манай одоо дөрвөн дээрч байгаа нөгөө барууны баруун төвийн намчин одоо яг тэрийг ярьдаг энэ нам дээр л би байна. Анх тэндээс одоо төвшиж явсан тийм ээ. Одоо хоёр удаагийн сонгуульд ингээд орчлоо. Ер нь одоо тэр дээч хүүхэн тэр одоо яах гэж бүртгэж байдیں۔ тийм ээ. Би бол ингэж ойлгоод байгаа. Тэр одоо нэр төвшигч тэр бүртгүүлэх гээд байгаа хүн нөгөө намынхаа дүрмдэх тэр зүйл заалт тэр одоо үзэл баримтлаа барьж ийнүггүй юу тийм ээ. Тэрийг хол шалгуул болгож байгаа болох хэвээр. Одоо ингээд тана намын даргын сунгаанд ч одоо батулга гэдэг хүн сонгогчдаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ тэрийн дээч хөх бүртгэж авахгүй байгааг та ер нь юу гэж харж байна? Гэхдээ тэрийг одоо дээч хөхийнх нас л асуусан дээр үлгүй. Тийм би бол одоо тэр үзэл баримтлал тэр юм хүмүүнд нь нийцэхгүй нийлэхгүй те. Тэр хууль мөлийнхаа дагуу яваагүй юм байна гэсэн те. Намын даргын сунгаан бол хууль бус үйсэн гэж тайлх гээд байна уу? Тийм 3 сарын 30-нд бол юу яцсан шүү дээ. Намын дөрмийн шинжилсэн зүйл заалтуудыг улсын дээд шүүхэд бүртгүүлсэн шүү дээ. Бүртгээд авсан. Тэргээр одоо сунгаа гэдэг зүйлийг байхгүй болгоцсон юм. За. Тий, сунгаа гэдэг зүйлийг байхгүй болгочихно гэдэг. Сунгаа гэдэг маань манад арай эртэтцсэн байна. Манай Монголын өрсөн дээр буухгүй бай юм байна. Яг тэр Америкийн нэгдсэн улсад явдаг шиг тий, тэгж явж би тэр чадахгүй л байгаа байхгүй юу? Уул нь энэ бас харьцангуй арчилсан сонгуул юм болов уу гэж харагдаад байгаа л да. Хөндлөнгөөс харахад бол Тэгээ яг өнөөдөр ч одоо амьдрал ахуй хүнд байна, хүмүүсийн тий, гизүү байна. Манай арчилсан намын гişүүд ч одоо хідэн одоо сонгуул жил дараалаад цалин мөнгөгүй орлогогүй явцсан тий. Ийм хэсэг одоо энэ Монгол улсын 2 хүний нэг нь л ядуу шүү дээ, тийм үү? Тий. Албан ёсны тав баримтаар. За тэгээ тэрэнд нь одоо манай арчилсан намын гişүүд ихэнх нь багтчихсан шүү дээ. Тий. Тэгэхээр одоо тэр хүмүүсээ ч мөнгө төгрөгөөр худалдаж авчаа юм тий. Тэг. За бас үзэл бодол итгэл үнэмшлтэй бол үнэч байгаа хүмүүс байна л да байна. Гэтэл одоо амьдрал тухайн нөхцөл байдал шахаж байгаа үед одоо яалтаач үлээ. Тэгэхээр та батулга гэдэг хүнтэй бас нэгэн цагт одоо юу гэдэг нь ойр явж хагаад сүүлийн үед ингээд гинт ингээд зөрчилдөд ихэлсэнийг би ер нь юутай холбоотой болоо гэж гайхаад байна л да. Ер нь хоёр хооронд яг ямар асуудал үүссэн юм? Би тэрийн хооронд ямар асуудал үүсэхгүй тий. Олон тойрч их л ойр харагдаад байдаг шин нэг нотог. Ойр мойр холомч байх уу тий. Нотог усны ил тий. Тий, нотог усны ил болсууд адилхан л одоо бас бизнесийн салбарт ажиллаж исэн. Тий. Ийм л хүмүүс тий. Тэгээд одоо манайханд бас нэг ойлголт байх юм аа тий. Хин нэг үнтэй одоо тэгэл яг л нэг хойцлонгос шиг юм уу тий. Одоо хин нэг үний дахин шүтэх ёстой ч юм уу тэр үндэ одоо мөрөг залбирж авах ёстой энэ. Тус тустай л би даас юм шүү дээ. Бас зарим нэг юмар үзэл бодол ихтгэл өнөч нийлэхгүй байж болно тий. Тий би бол нийлдэггүй тий. Одоо тэр ярьж байгаа үзэл бодол хэлж байгаа ярьж байгаа юмтай бол надтай нийлэхгүй. Тухайлбал одоо таа хүм мэдэн тий. Орос Украины дайн дээр бол би үл нөгөө талын л байшуртай байх шүү дээ. Тий. Яг хоо зарим үед бол бас ерөнхийлөгчийн одоо оруулж ирсэн бодлогыг бол их хурл дээр дэмжлэг одоо авахд бүлэг бол нэлээд нөлөөтэй гэдэг. Тэр үед бол та бас яг хоо ерөнхийлөгчийн талд бас зарим оо байр суурь илэрхийлж исэн учраас би та хоёрыг их ойр юм болов уу гэж ойлгож исэн байхгүй юу? Ерөнхийлөгчийн бүх ард түмний өвнөглийг илэрхийлэгч гэдэг талаар нь тий, тэр тал байр суурь илэрхийлнэ. Нөгөө талдаа бол Монгол улсын тусгаар тогтнол арчил тийм ээ. Энэ тал байр суурь илэрхийлнэ. Тэрнээс хуу хүн дээр бол тий
ямар нэгэн тийм шүтээд бишрээ те эсвэл одоо дааганч гүгээд эсвэл үзе ядаад ингээд ах юм ерөөсөө алдах тий. Тэгэхээр танаа намч одоо ингээд аль биесний дарахтай ч юм шиг гүү ч юм шиг тэгээд ингээд хоёр тамхтай ч юм шиг нэг ийм ойлгомжгүй байдал үүсчихэд байгаа гэм та юу гэж харж байна? Гүү яг одоо бид нар ч цөөх сөрөг чинь тийм ээ. Мэдээжэрэг одоо энэ хугацаанд энэ юмнуудаа очиж онц нь алдах бах тийм ингээд явж जैन цаг хугацаа шаардлагатай. Ковидын үеийн 2 жил байлаа. Тэр болгон уулж чадахгүй байсан тийм ээ. Тэгээ энэтэй холбогдчих яа. Нөгөө талаараас одоо гадны дотны тийм одоо нөгөө намууд энэ бүгд одоо бас цаанаас нь бас ингичээсээ тэгчээсээ гэсэн тийм янз бүрийн бодлого энэ юмд одоо автж байна. За юм л болгон бид нэр бас одоо энэ юмнуудыг одоо буруутгаад байх та биш л тийм. Биднэрт бас өөртөө буруу байна тийм ээ. Тийм. Олон янзын шалтгаанаас болж юм байдалтай байна. Танаа нам бол одоо хоорондох зөрчлөө одоо ингээд шийдэж чадахгүй байсараа гал сүүлийн 2-3 сонгуул дараалал ялагдчихлаа л да. Эндээ ингээд дүгэлт хийгээд ер нь хоорондоо уучраа олоод эвзүүгээ олчих болтгүй юм уу? Тэр чинь одоо ингээд бүур цаанаас нь тусгай технологиор тий. За. Ингээд төлөвлөлтсөн. Ингээд маш нарийн ажиллагаа хийгээд ийм болгож чадчихсан шүү дээ тийм ээ. Гадны шинж гэсэн тий. За манай гадны дотноос танаа намыг хаглан бутрах гээд байна л гэж тайлх гэдэг. Тий, хаглан бутрах гээд. Тэгээд тэр нь бид нэр автчих гээд. Тий. Тэгээд одоо манай одоо энд автахгүй байх хэвээр усуд бол автчихээн. Харин танаа лидерүүд бол энэ нөлөөд нь тэгвэл автаад байна л гэж харагдаад байна. Өөн чи их олон жилийн өмнөөс хийж байгаа ажил шүү, тийм ээ. Их олон хүн одоо шоронд орлоо. Одоо яг одоо арчс намыг одоо нүүр царай валдаг улсууд нь одоо бас тэр болгоо одоо харагдгаа байлаа тийм ээ. Тий, иймэрхүү юмнууд ингээл одоо 10-20 жилийн өмнөөс эхлээл ингээл явагдсан зүйлүүд байна шүү дээ. Ингээл харж яхад бол тийм. Батлахгүй бол одоо сүүлийн үеийн тусгаар тогтнолын нам гэдэг тийм нам байгуулъя гэдэг нэг ийм санал санаачлаг гаргах гэж байгаа юм байна. Тэнд танаа намын нэгэн нөлөө бүхий хүмүүс тийшээгээ ингээд орчих юм бол танаа нам шинхнээсээ 2-3 хуваагдах ийм эрсдэл байна уу гэж харагдчихэ. За гүйлгүүдээ. Ийм мэдээлэл яваад байгаа та сонссон баг. Тийм, явж байсан л да, харсан тий, явж ах шигсэн тий. Одоо зориуд явуулаад байгаа ч юм уу, үнхээр тийм ч юм мэдэхгүй. Тэгээд нөгөө амдрий харъя гэдэг үлээ тий. Тий, тэгэл харъя. Тэгээд манай намаас гарсан орсон хүмүүс байдаг тий. Тэр болгом тэгээд боллоо бүтэлтэй байгаа тий. Ингээ арчс намай байхгүй болохоод ингэж явж чаддгүй штэ. Тий. Өгөө танаа намч нь бол 2000 онд одоо 5 нам нэгдсэнээр бол том нам болж одоо өргөжж ирсэн. Гэтэл одоо буцаагаад ин юм задрах процесс эхэлж байна гэж харагдаад байна л да. За, задрах процесс. Туйлдэ хүрээ тий хамгийн одоо юунд очсон цагт бол буцаад ингээд сэргэдэг тийм үү? Аливаа амчин. За. За, одоо тэр туйлдэ яролдо хөрсөн юм өрөөгөө мэдхгүй байна. Тий. Бараг одоо төгч байгаа байлгүй тий. Тэгээд буцаад ингээд тий сэргэх процесс нь бий болох бах. Тэр нь одоо яагаад тэгж юм бөхөр гэвээс нийгмийн шаардлага бий болчтой тий. Хүмүүсийн одоо хүмүүс одоо өгүүлж штэ. Тий. Тий арчс намыг өгүүлж байна. Арчлагчдыг өгүүлж байна. Үнэхээр одоо энэ улс орныг авч явах энэ одоо реформуудыг хийж чадах тий. Ийм ажлыг чадах нам бол арчс нам юм байна л гэдгийг бол тий. Бүгдөө одоо гадны дотндгоо хүлийн зөвшөөрж байна. Тэгээд бити тэр зам руу орчосоо бити нэгдээсээ нийлээсээ гэсэн хэсэг бүлэг тий. Энэ гадны дотны хүмүүс байна. Байгуулгууд ч байна тийм ээ. Тий. Тэгэхээр одоо таныг хилцэх таныг огцруулах хуулийг одоо ямар ч гэсэн ойрын хугацаанд хилцэхгүй юм байна гэж та түрүү хэлчих шиг боллоо тийм үү. Ерөн зүгээр заавал хууль орхоос юм та өөрөө өргөдлөгч болдго юм уу? Энд чинь их хурлын тухай хууляар чинь 3 янзын биш үү? За өөрөө өргөдлөө өгөөд хүсэл дээр огцруул. Эсвэл эрүүлэндийн шалтгаанаар эсвэл нас орсон гэдэг ийм 3 тохиолдолор гэж шүү дээ. Өөр одоо бүлгийн даргаыг солих ямар ч боломжгүй юм байна л гэж яарад байгаа тий. Тэгэхээр та одоо өөрөө өргөдлөх өгөх боломж нь бол байгаа л вэ шүү дээ. Гэхдээ за одоо жишээлбэл би сая арчс намын дараагаар ерөнхийлөгч асан бүртгүүлсэн бол би угаасаа өргөдлөгч гэж бодож ирсэн. Тий. Оо, батлуулгыг одоо арчс намын дараа болгочих юм бол өгч гэж үү? Оо тий, би тэр бүлэгт байхгүй. Тий, угаасаа энэ одоо тэр намдан ч байхгүй. Юу гэсэн? Тий, гарч ий тий. Тэгээ таны хэлээд байгаа надад өргөдлөгч өгөөч юм уу тий ингээ гарч болно бэ? А яагаад гэвэл миний үзэл бодол ихтгэл үнэмшил нийлэхгүй шүү дээ. Тийм ээ. Тухайлбал одоо би намын дараа болох юм бол та их хурлын гишүүнээсээ баг болох гэдэг юм шүү. Үгүй юу? За тэрийг мэдхгүй тийм. За. Чөлөөт гишүүн болох юм уу? Хэрвээ тэр намын бүлэг болгоод би тэр бүлгээс гарна. Тэр намаас ч гэсэн гарна тий.
За. Намаас гарчхаас бүгдгээс автоматар гарна л да, тийм ээ. Тэр намын гишүүнчил тэр бүлэгтээ байна шүү дээ. А яагаад вөхөр одоо за жишээлбэл одоо Украинд за би Украин төгсөгч, Украины Киев хотод би 5 жил сураад төгсөн төгсөгч. А тэгээд нөгөө талаараа бол одоо Дэлхийн хамтын нийгэмлэгийн байгууллага одоо энэ нэгдсэн үндэсний байгууллагын а гишүүн 200 орны нэг бол Украин. За. А тэрэнд бол одоо ингэж а ямар ч улс халдан товтолж болохгүй ээ. Уг нь бол Украинууд, Оросууд бол адилхан Сливянууд шүү дээ, тийм ээ. За одоо манай баяд мо халах хоёр гэдэгтэй л адилхан зүйл. За тэгээд одоо энд би бол сарынхаа цалин хамгийн түрүү анх хандуулсан. Тэгтэл одоо намайг юу гэж дээ, тийм ээ. Энд болохгүй ээ энэ гэж явах шээтэй тийм үү. Би бол одоо болохын дээд болох хэвээр хамгийн түрүүнд хийх хэвээр ажил гэж бодож байгаа. Энэ мишлэнгээр санд нийлэхгүй нь байна л да. За яг зөвхөн Орос Украины дайнаас өмнө л одоо тойрын зөрчил ер нь харагдаад байсан байхгүй. Тэгэл би гайхаад. Аа тухайл бол одоо тэр төмөр зам гэхэд бол те хоошоо бол өргөн царгаар холбогдно тийм ээ. Оросын холбооны улстай за урагшаа бол бүгд найрамд Катар тусдаа бол нарийн царгаар холбогдоод ингээл те дэлхийн стандарт царгаар холбогдоод ингээ явах хэрэгтэй гэж боддог юм те. Тэгвэл одоо манай хил гайлаар одоо чөлөөтэй браутект хүн гарч те бидний амьдрал одоо 2-3 дахин ингээ сайжирцсан ийм л байх байлаа шүү дээ те. А тэгээ энэ уламжийг одоо хэн байхгүй болох ч юм. За. Тэ энэ мишлэнгээр одоо тэгээд санал нийлэхгүй нь байна. Тэгэхээр сая хэд хоногийн өмнө бас энэ хилмэгтгсэн хөшөөний өмнө сосор арам гавьяд нэг одоо энэ Орос Украины дайныг эсэргүүцэд үг хэлжсэн чинь нэг гурил цацсан асуудал дээр л бас ойлгомжгүй харагдсан л да. Ер нь танаа намчид Орос Украины дайнаас болоод хоорондоо ингэ зөрчилдөд болов гэж л харагдлаа шүү. Гүү юм аа. Зүгээр харахад бол Орос Украины дайн гэж гарч байгаа. Тэгээ яг цаатлын утгаараа харахад бол одоо те хүний эрх чөлөө тусгаар тогтносон улс те гадны одоо ямар нэгэн их гүрнүүд оролцохгүй аах те ингэж одоо явах гурав дахь шуршийн бодлого те энэ бол ингэж харагдаж байгаа байхгүй юу. А энийг бол одоо тэгээд зөв зөвөр явж чаал хүн гурил цацахгүй тийм ээ. Хин гурил цацолох уу? Тийм. А тэгээд одоо үзэл бодол чөлөөтөөр илэрхийлээд одоо энэ Украиныг ингэж одоо эзлэн дөрмгийлэх нь буруу гэд ингэ хэлж байгаа нь юу нь буруу гэж. Бүх дэлхийд яриалт юм байна шүү дээ. А бид нар бол одоо найрсаг гүрш хоёр оронтой бол маш найрсаг сайхан хамтын ажиллагаа явуулах хэрэгтэй. Оросын ард түмэнтэй бол бид нар нэг л байгаа шүү дээ. Тэгээ Оросын ард түмнийг сайн сайхан амьдраасаа л гэж бодож байгаа шүү дээ, тийм ээ. Орос улс чөлөөтэй арчилсан ус болоосаа одоо монголчууд бид те мөнгөний гүрш болсон хоёр улстайгаа ахаа сайхан хамтарч ажиллаж хөгжих юмсан гэсэн имэл байр суурьтай байгаа шүү дээ. Та Украинд төгссөн гэсэн яг хэдэн он төгссөн, ямар бэрхшээлтэй төгссөн? Гүүч намагч танкч ингээл байгаа үсттэй тий. За. Гэвгүй хурлтер. Би ч танкист үн шттэй тий. Үу тийм үү? Тий. 1980 онд төгссөн тий. За. Би Зүүнбаян цэргийн албаасан 3 жил тий. Тэгээ та сэргийн салбартаа ажилласан юм уу? Одоо Монгол бол танк байхгүй ч гэсэн танк жолоодод явах боломжгүй л байсан шттэй тий. Танкч байгаа л да зөвхөн тий. Жолоодож явах шаардлагагүй л тий. Гэж бодож байна тий. Аяхан их орон дуудахд байна шүү дээ тий. Тий. Цэргийн салбартаа хэдэн жил ажилласан? Мэргэжлэр ажилласан юм уу? За 10 жил ажилласан. Тэгсэн тий. Би ч одоо батлооны техникийн орлогч тий. Салаа салбарын дарга зэрэг ажлууд хийжсэн. Цэргийн цолтой. Цолтой. Аха. Ямар Ахмад. Нөхөр Ахмадын амры гэрээ гэл. Тантай ёс юм бэл л да тийм үү? Танаас салбарынхан бол? А тийж болно аа. Тэгэхээр таны одоо бас дүрм товцол байгаа юу гэртээ? Гүүя би нэг байлтагч хүсцээд их зургаа авах болов тий. Би ч одоо хамгийн гол нь нөгөө ардын арим байлтагч байсан гэдгээр л бахархдаг хүн л тий. Тий нөгөө одоо миний үед чинь тэрийнхэн долбайг зүүдэг байлаа. Тий байлтагчын бохон гэдэг тий. Улаан цэнхэр тэрийнхэн долбайг зүүдэг. А ерөнхийн тэрийнхэн долбайг одоо цэрэгтэй итгэж өгдөг ер нь цөөхөн орны нэг баг ганц орон бол Монгол тий. Монгол цэрэг. Тий одоо тэгээд тийм үед албаачаасаа бахархж байна. Аа тэгээ төрийнхэн талбайг мөрөн дээрээ зүгээд ташигсаалын цэрэг явлаа. Тэгэхээр одоо мэрэгчлэрийн ажиллагаа та нэлээд дутцсан. Хэрвээ зүгээр эх орон дуудвал та бол бэлэн гэдэг төрөө хэллээ шүү дээ. Тэгэхээр зүгээр ер нь одоо Монголд байгаа танкийг бол та бол жолоод л явчих юм байна тий. Оо мэдээж хэрэг тэгээ тэр их над цаа сургасан юм чинь тий. Тэг л дээ яг хөө тэгтээ ер нь зүгээр яг технологи болгон гэдэг нэлээд дэвшил чинь нэлээд өнтөр өгчөөд эхэлчихлээ шүү дээ. Тухайн үед сурч исэн юм одоо ер нь тэнгэр газар шиг л ялгаад байгаа бах та. Үгүй юу?
Харцсан го бас нөгөө жиргээ тий. Яг хамгийн сайн танк Т-34 үл гэдэг юм л та. Тэгээ би барьж үзээгүй л дээ. Аа гэхдээ миний үед намайг төгсөж байгаа Т-72 байдг усэн тий. Т-72-оор л одоо байлдаж байна шүү дээ тий. Аа одоо танк ч гэсэн одоо тий тэр Украинд бол бас л нөгөө Javelin гэдэг гурвал дор ноцтож байна шүү дээ тий. Аа. Тэгэхээр одоо та бол ер нь эргээд одоо ингээд улс төрөөс гарвал ер нь цэргийн салбартаа буцаж ажиллах уу? Аа яалаа гэж би чинь бас Монгол улсын их сургуулийг тий хууль эрх зүйн чиглэлээр бас төгссөн юм шүү дээ. Аа давхар мэрэгчлээ. Аа хууль. Аа тэгээд бизнес бас олон жил хийжсэн тий. Тий бизнес салбарт их удсан. Аль салбарт төлөө бизнес? За манайх ч одоо техник импорт гэдэг компани байгаа да. Аа за. Шилдэг зууд хаяароо л гэдэг. Тий тий. Тий татвараа төлөөр явж идэг тий. Оо за. Тий. Техник импорт чи ер нь одоо яг ямар одоо үйл ажиллагаа явуулж байна? Аа гадаа дотоод худалдаа хийж байгаа бах, тэгээ тээвэр логистик хэрэгжилж байгаа бах, тий барилгын материалын тал руу ажиллаж байгаа бах, тий. Одоо сүүлийн 10 жил би бас оргосонгүй тэр л үү тий. Тийм үү. Мөнгө төгрөг шаардлагатай болохоор л мөнгө өгөөж л гэж. Тэгээ хувьцааных нь яг хэдэн үе гэж юм шиг. Яг нэг хүнд 20-оос дээш хувь эзэнш болдгоо юм хуулиараа. За. Тий би бол 20%-тай. Тэгээ бас миний тий ашиг сонирхол нэгтэй хүмүүс бас. Аа нийлээд бараг 80% эзэмшчих жоох байхаа. Та их хурлын гишүүнээр сонгогдсоноос хойш танай гэр бүлийн орлого хэр нэмэгдсэн бэ? Бизнестэй нь бас уул нь бол бас боломжийн ардаа дэмжлэгтэй байл гэж харж байна л та. За хожилдээ бол 1-2 сая долларын орлоготой. Үгүй за. Одоо ялангуяа бүлгийн даргын судлааны нөлөө байна уу гэж хардаад байна юу? Аа нэмэгдгүү багасдаг шүү дээ. Би ч одоо 1000-аад оюутанд итгэл өгч сая те. Тэгээд яг миний юм ил тод байдаг болохоор сая сар шинээр одоо нутгийнхаа 60-аас дээш настангуудын алгын дээш нь харуллаа. Цааш нь бэлэн дэвшгэртэй тий. За. Тийм бас тийм соёл нэвтрүүлж байна. Тийм бэлэн мөнгөөр өгч тий. За. Бэлэн мөнгөөр өгдөг соёл. Бас нэг юу лээ. Тий. Бетон тараас нэг асуудал байна. Бас нэг би тий. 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 Иймэрхүү юмд одоо тэндээс л авч зард юм даа. Та тэр бетон дээр нэрээ бичээд тэгээд ивэдэл дорчих шиг л боллоо л та тий. Бичгүй байх бас юм уу? Гэхдээ хүмүүс ингэж нэг зурга тавьсан гэдэг дээ тий. Тэр чинь нэг фотошоп шүү дээ. Аа за. Би тэгээд тайлбарладаггүй байхгүй юу? Хүмүүс нэрээ бол бичсэн тий. А за яг зүгээр баяр хүргэсэн л юм байгаа тийм ээ. Тий. Одоо нэг одоо одонтой ээжүүдийнхээ нэрийг л бичиж байгаа шүү дээ. Тий. Тэгээ баяр хүргэж гээд нэг тийм бичгэл байдаг. А тэрнээс шл ожичгөө юм тий. Бараг заримдаа бол арилчиж байгаа бах. А тэрнээс намайг одоо бото зураг тавиад тий. Гээд ингээд том хүмүүс тий. Хүмүүс харин тэр нь нэтгээд байгаа би ингээд тоодог байхгүй. Ийм юм итгэдэг юм Монгол дараа байхгүй шүү дээ гэсэн чинь. Тэгсэн чинь бараг уусаар итгэдэг юм байна тий. Би л аа итгэсэн. Яагаад энэ чинь хөөс болохгүй шүү дээ туулаа. Чи чинь боловсралтай мэдлэгтэй юм өчсөн хүн тий. А за тэр бетон дээр тэр зургийг тавьчихаар тийм зургтай бетоныг хин ашиглах уу? Тий, тэгэл айл тэгэ бажихгүй зүтэй тий. Гэцүү зүтэй. Тэгээд би тэр зураг тавих юм мөн үү? Яг монголчууд чад ингээд яг гоо сүүс сайлал бэлдэх сав хэрэгтэй. За тэр зургийн чамаа алга гэл хэргэлдэг л авах гэж байна. Гэхдээ хаанч тийм байхгүй тий. За манай ээжүүд өөрөөсөө завгүй чөлөөгөө болохоор бичихгүй байх шиг байна тий. А тэрнээс одоо баг 8 9 10 мянган ээж тараасан байна. Одонтой ээжүүд 1 2 3 одонтой ээжүүд. А баян горын. А тэгээд тэр зураг тавих чинь өөрө бетон өрөө үнэтэй. Бетон дээр зураг тавихаар ямар үнэтэй болох вэ те? Аа тэгээд тэр зурагтай бетоныг хэн ашиглах вэ? Аа би өөрө зураг тавих хүн мөн үү? Аа манай ээжүү тийм зурагтай бетон хэрэглэх үү? Тийм тэгээд ингээ харахаар хэн ч итгэхгүй гэж бодохоор те. Гэхдээ танаас ахуулаад ингээ бүгд итгэсэн. Тэр байтгаа одоо нилээ нэг хурлын гişүү дарга даамал те. Одоо айхтар мэдлэг боловсралтай гэж бодож байсан усуд тийм одоо өөрчлөгч нэг сони юм асуугаад байсан л да бас. Та өөр хангалттай тайлбар хэлээгүй юм чи яаж юм бэ? Тань тэр чигээр нь шууд хүлээж аваад байт юм шиг байна. Та өөр хангалттай тухай үг юм. Гэхдээ нэг энэ имэйл бай таарна те. Буул байж бай таарна гэж бодд юм шиг байна. Тэгээ заа заа яшиг хэсэг тайлбар өгөөд явах те. Тэр нь ч бас зүг юм уу те. А нөгөө талаара нөгөө бас пиавар сав хэглэх хор тавдар те. А энэ юмнаас холдох энэ талаар бол бас сурчлагаа олоо хүний толгойд ингээ байж байгаа те. Аа за за ерөнхийдөө бол малчд бол ялангуяа тэр том цэнгэр савыг бол их тэрийг л халаа ил гэж байна. Хэрэглэх гээд идэг штэ тий. Тэрийн л та болох гэж байгаа. Тэгээ сүүлийн таныг арай өөрөөр нэрлэх гэдээ та шид дандаа нэг бетон завтай холбоотой нэ хочтой болчих гэдэг чи даах болсон бай явж ирсэн үү юу? Өөрөө тэрийг та өөрөө яриад ах юм. Яг хөө дэше харсан сав тий. Бетон нах ялгаа юу хонч удаал хийсэн чи. Бас хөөс та дангш бетон штэ гэсэн. Тэгэл бичсэн л үлээ хүмүүс тий. Мессеж энэ төр бичиж лээ тий. Тэгээ яг нөгөө нэг хэвэлтэй холбоотой л яваар тий. Энэ ирүүгийн үйл чинь нөгөө бид хэд чинь
хийх доромжлохын нэтрэй зүйл заалтыг бол энэ улс төрчдийг бол одоо юу гэж хэлжсэн болоо шүү дээ тийм үү. А тэр улс орныг одоо ингээд сайжруулахгүй амьдрах үгийг сайжруулахгүй олсуудыг бол а янз бүрээр хэлж байсан дээр ер нь тийм ээ. А нөгөө энгийн номхон одоо жирийн иргэдэг бол тэгж болохгүй л дээ тийм. А энэ улс төрчд одоо сайн муу хэлүүлэх гэж л ингэж гарч ирсэн. А тэгээ тэр сумаа ажиллана муу амьдрах уу ард түмний амьдрал ийм хүнд хэцүү байгаад тэгээ хэлүүлэхгүй ярихгүй гээд хууль өргөн бариад тэрийгээрээ одоо эрүүгийн ялмал хөрг ялтай тийм зүйл заалт хийх гэж байгаа бол тэрийг бол буруу л гэж үзэж байгаа. Тэрийг л дэмжихгүй. Харин тийм. Ялангуяа тэр эрүүг хуулийн төр тэр гүтгэлэг гэсэн тэр заалтын дотор бол ялангуяа асуудал үүсэт байгаа шүү дээ. Улс төрчид нэлээ дэмжлээд байгаа. Та бол тоохгүй л байгаа юм байна тийм. Оо би тоохгүй тийм. Тэгж хэлж лээ тийм. За яг даах гэж хэлүүлсэн ч тоохгүй, бетон гэж хэлүүлсэн ч гомдохгүй гэдэг байгаа шүү дээ. Бетон юм билээ л дээ шаарсан. Та гэдэг үгээ бодоод даах гэж хэлсэн юм уу? Аа. Гэхдээ яг хөө тэгэл айлын ялгаа юу хогчтол хэлсэн чинь хойно урда хүмүүс тэгэл тийм юм яасан ч их анзаардын тийм. Би бол тоохгүй анзаарахгүй байгаа. За за за. За тэр одоо миний буруу болсон баха. Аа. Тэгэхээр та чинь бас их урлын гişүүдийн энэ бүрэн эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлая, энэ хаалтшгүй дарахын эрх гэдгийг байхгүй болгоё гэдэг ийм асуудал яриад байгаа гэж би сонссон. Тэгэхээр ич одоо их урл дээр дэмжлэг авах уу? Би бас эргэлзэж байна. Аа, үгүй үгүй. Одоо нэг сонгогчдоос сонгогдоод байж байна те. Бид нар жирийн эрхтэй адилхан байх хэрэгтэй. Яг хэрвээ гэмт хэрэг үүлдсэн, гэмт хэрэг шижиглэгдэж байгаа бол тийм ээ. Аа, адилхан шалгуулах хэрэгтэй байхгүй юу? Аа, зүгээр одоо ингээд ажлаа хийж байгаа үед бол халдшгүй хэрхэн байх хэрэгтэй. Тухайлбал одоо би нөгөө 461-р ангитэр очиж байна тийм ээ. А 461-р ангийн тусгай объектын зэр саатлын хоригдсон хүмүүстэй би уулзах болохгүй болохос биш. А наатлын дарга нартай бол хуулиараа бол би хүлээгдэлгүйгээр уулзах хэрэгтэй байхгүй юу? Аа. Миний халдшгүй тийм байх хэрэгтэй тийм. Гадаа очичаад байлуу дарга чи хаавна гэдэг нэг уурлаа зогсоодсэн тийм. А уурлахшээ зүгээр л тийм. А нэхэл зогсчихсэн тийм нөгөө үүдэн сууж байгаа харуул хамгаалалт нь тэр хуулиар мэдэхгүй л байхгүй юу тийм ээ. Тий. Боломжгүй л гэдэг. Тий. Яг би тэмдэг үзүүлээ. Би улсын хурлын гишүүн ган бот байна. Би одоо хүлээгдлүүгээр одоо тэр захиргааны ажилд нуттай уулзах дарга даамалтанд уулзах хэрэгтэй. Аа тэр л бол халдшгүй хэрэг байхгүй юу? За. Тий. Ягаад гэвэл би ажиллаа хийж авч байна. Тийм ээ. Ард түмнийхөө төлөө явж байна. Би бүх ард түмнийхээ элчин өгд тий. Ингээд одоо тэнд юу болохгүй байна. Тэнд одоо үйлчл бодол үгүй хэлсэн тий. Хүмүүсийг шууд аваачаад хорчиж шít. А та тэр үед чинь Батуулгуудаа хэрэгжүүлсэн үү хэн бэ? Одоо минь намайг бүлгийн дарга байх үед одоо ямар ч асуу үзэл санаа хэрэгдэл байхгүй боллоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр нэг одоо хоригдчих байгаа уус төрчл байхгүй ээ тийм. А тэнд чинь нэг од баяр Монгол хүн энэ зэрэг аваачаад орсон байсан байхгүй юу? А тэр үед үү? Тэгээ тэдрийг ер нь сулах талаар л ярих гэсэн юм уу гэж бодлоо. Нөхцөл байдал нь ямар байгаа нэ? Өсгөл нь зарлцсан байсан. А тэр нөхцөл боломжийг хангаж өгч үү? Эрүүл мэндээр нь анхаарал тавьж үү? Гэж би одоо заавал санаа тавих хэрэгтэй үү тийм хин нэг юм тийм ээ тэр сум осыг хурлын гişүү нөгөө хэд маань хөдөлгөөний блог хараад байдаггүй тэгэл би өөрөө л очих юм чинь тийм одоо танаа нам тэгээд одоо хизээ яг жинхэнэ даргатай болох уу гэдэг чи бас ойлгомжгүй байл та тэгээд одоо намын даргаын сонгуулийг дахиад явуулах гэдэг юм уу яах гэдэг нэг тийм ойлголт байна саяхнаас одоо ерхэлэгч ясан элбэг дөржгүй бол бас өөрийнхөө нэрийг дэвшүүлэх магадaltaй гэдгийг бол нуухгүй байх шиг байна тэгэхээр ер нь дахиад сонгуул явах юм уу яах юм За гоо одоо юу явах бах л та. Одоо ингээд манай үндэсний бодлогын хороо сүүлийн 2 жил нэг артацихаас сонгуулаа зарлж чадахгүй ингээд яваад гэсэн. Сая ингээд зарлцсан. Дөрмөндөө өөрчлөлт оруулаа тий. Тэгээд артацийн сонгуульд нэг 100-аад 60-70 хүн төвчсөн байх шиг байна. Ингээд эргэлддэг байхгүй юу? Юу салхи ордог л гэсэн үг тийм ээ. Өөрчлөгдөг гэсэн үг. Нэг 30 хүн өөрчлөгдөж явах хэвээр. Тэр 30 хүн маань одоо ингээд энэ сарын 29 ингээд дуусах юм билээ. Тийм ингээд сонгогдсон. Тэгээ үндэсний бодлогын хороо бол үйл ажиллагаа явуулах боломжтой болно. Тэгээд хуучин бол жоохон босоо удирдлагатай байсан. Сая дөрмийн өөрчлөлтөөр бол үндэсний бодлогын хороо маань эрх бүхий байгуулга болсон. Одоо яг ингээд те асуудлаа шийдэг, хариуцлага үүрдэг те одоо шийдвэр гаргадаг юм байгуулга болсон. Тэгэхээр өмнөх одоо даргын сонгуульчин бол бас л яг ингээ хуульч маараа явж гинэ а яг ингээ процессоор явж гинэ гэл яриа л одоо ингээ батуулах гэдэг хүнийг сонгочлоо гэж гарч ирсэн шүү дээ. Тэгээ яг бацуур гişэн болоод бас өрсөлдөд дундаас нь нэрэд татчихсан болохоос биш. Тэгэхээр одоо дахиад ингээ хоёр талд сонгуул явуулаад хоёр дарга сонгочлоо тэгэл манайх нь жихэн танайх жихэн биш гэж маргалдсан хэврээ байх юм уу яах юм бэ? Монгол улс бол хуультай, ардчилсан нь бол дүрмтэй.
Тэгээд тэр дөрмийн хуулиан дагуу яг тэргээр нь явуулсан одоо тийм хүмүүс нь тэргээр нь явж байна. А нөгөө хэсэг хэсэг хүмүүс одоо дүрм хамаагүй хууль хамаагүй тийм. А одоо тэгээд олонгороо бол бид нар бол баг гитлэр их сонгосон болно гэсэн юм яриад байна шүү дээ тийм ээ. А. Тийм манайх ч одоо тэр башизм машизм нэ тэр юм тийм дайманыг одоо сурчлах дайныг өдөөх тийм ийм имийг дэмжих энэ зүйг бол өнцөө үлэр хориглосон уус орно шүү дээ. Аа. Тийм. Тэрнийхээ дагуу тэгэл энэ дээд шүүх нь ажиллаж явах шиг л байна гэж ойлгож байна. Одоо тэгээ аль нэг намынхан тал дөрөөч юм уу те ингээ явах нь бол одоо уул нь дэлхийн ямар ч устд юм байдгүй л дээ. Харин тий. Тий ингээ зохимжгүй те ингээ бужигнуулаад байгаа нь бол өөрөөсөө ч одоо тэр шүүгч нарыг тавьсан байдаг те шүүгчний томлгоо мамлгад оролцож ирсэн юм ил байдаг. Тэгээ үндсний өвнөгдлийг илэрхийлнэ гэдээ 8 жил ажилласан, 4 жил ажилласан хүмүүс байна те. Эргээд одоо үгүй тэр арчилсан үзэл бодолтой баруун төвийг дэмждэг энэ төр бол тэр намаа тэр хүмүүсийг тэр залуучуудыг те ингэж дэмжиж ингэж ажиллах хэрэгтэй байна шүү. Дотор нь ороод хуваагаал ингэж божигнуулаад явах нь бол бас л хариуцлагагүй л үйлдэл нэг юм л да. Өөрөөсөө хурд эргүүлэх боломж байсан уу? Байсан. Улс орныг сайжруулах боломж байсан уу? Байсан. Хийх ёстой ажлаа хийсэн үү? Хийгээгүй юу те? А тэр нэг тусдаа ажил хэрэв хийцэн бол одоо улс орны амьдралыг багхуулахгүй те тийм ээ. Уул нь бол танай нам чинь нэгэн цагт бол маш олон лидертэй байсан. Одоо гэсэн чинь лидерийн хомсдолд орчвол гэж харагдаад байгаа юм. Ер нь бол нөгөө лидер эсвэл усууд нь гээд бүгд чимээгүй ингээд дууга хураагаад ингээд хөчгний ард орчод л байна л да. Тэгэхээр гарч иж байгаа нэг ганц хоёр хүн хүнээ хүлийн зөвшөөрөхгүй байх шиг байна. А зүгээр Батулгын эсрэг тал гэхээр би таник одоо ерөнхийдөө часан элбэг төржиг хэрвээ намын дарагд өрсөлдвөл та дэмжих юм шиг байна гэж харлаа. Гэвь би бол одоо тэр хин нэг үнийсэр тал биш шүү дээ. За. Би бол тэр ажилгүйд ядуурл Монгол улсыг одоо хөгжүүлэхгүй байгаа тэр юмны эсрэг тал. За. Тийм. Би бол одоо баруун төв үзэл баримтлал либерал консерватив гэдэг үндэсний уламжлалыг авч явах энэний талын хүн. Аа. Тэрээс одоо хуу хөний одоо ямар нэгэн 5-10 төгрөг булгаацлцсан ямар нэг юм яасан хэсэг ийм юм байхгүй надад бол. Хинтэйч. А тэгээ хин нэг үний шантаж одоо ямар нэг те барьцаа марцаанд ороод ах юм надад байхгүй. Нууц шил одоо намын даргад хин өрсөлдвөл та дэмжих үү? А. Намын даргад хин өрсөлдвөл саяныхаа үзэл баримт дээр байдаг хүмүүсийг л дэмжинэ. Аха. Одоо бол одоо бидний асуудал яг бидний ингээ болгочихно. Болчих واخ тийм үү. А нөгөө хамгийн гол асуудал бол одоо өнөөдөр ирэх барьж байгаа нөхдөө те. Өнөөдөр Монгол улсыг одоо үнэхээр хүнд байдалд оруулчаад өөрсдөө үдирдэж ярьж чадахгүй те. Хамаг анхаарал одоо арчлан намруул явж идэг тийм үү. А тэгэд бол одоо Монголын ард түмэн улс орныхаа амьдрал аж ахуй тий энэ ирэх барьж байгаа намын үйл ажиллагаа энэ дээр бол хариуцлага тооцож явах хэрэгтэй шүү дээ. Тэр тусгай танаа сөрөг хүч чинь ялангуяа энэ ирэх барьж тахаж ажиллах шаардаж ажиллах хэрэгтэй байтал та нар өөрсдөө ингэж хоорондоо санал судлын хэрүүл хийгээд ингэж юу ч хийхгүй шүү дээ. Бүгдгүй бид нар өөрсдөө л ингэж сонгосон шүү дээ. Яаж вэ? Өөрсдөө биш та нар өөрсдөө сонгогдсон юм чи ядаж 11 үлээч гэсэн ингэж жинхэнэ сөрөг хүчнийхээ ажлыг хийгээд хангалттай байр сууриа илэрхийлэх хэрэгтэй. За би боломжоороо хийж байна тийм ээ. Боломжоороо хийж байна. Аяр нь баг юм ярихгүй л үсэн да. Төсвийн тогтолцол дээр. Ийм юм одоо хэнийг асуудал байна? Энэ төсөв чи алдагдaltaа баталдаггүй юм аа. Төсвийн хэмнэлтэд ингэж хэмнэдэггүй юм аа. А тэр яамныхаа тоо багасгаа сайднараасаа эхлэе дид сайда болоё гээл те ингэж одоо эмнэлтийн үйлч юм байдг юмаа гээл ингэ хэлээд идэг аа тэгээ яриад идэг яа сонсохдохгүй байноу заавал өшөөл гэжтэй өвчтэй яриа та нар ингэ тус тустай нэг ганц нэгээр нэг гомдол ярьж байгаа юм шиг ярих чи ямар ч одоо ингэ хүчгүй шүү дээ ядаж арчснамын бүлгэс санал дүгэлтэй ингэ нэг дөрвтөйхон шиг ингэ дэд томоохон ингэ нэг бодлогын шинж чанартай тийм бас уучлалтгүйсэн яа тийм байсүр оглох хэрэгтэй хамгийн хас уучлалт зөвөө а гэтээ яг манай зарим нэг нөхдүүд ер нь тэгэл нэг хүний төлөө нэг тэгэл нэг хүний төлөгийг дараах болохын төлөө өсөглөн зарлж л байдаг нэг хүнийг одоо яахын төлөө те дээд шүүхийн гадаа очиж л байдаг те ийм болчоод байгаа. А уул нь бол одоо яг Монгол улсынхаа төлөө тэр өгсөн тангарийн дагуу явах ёстой л да. Тэр үзэл баримтлал дээр нэгдээд ингэж явах ёстой. Таны шүмжлийг хүлээж авч байна. Ер нь одоо сүүлүүд тэг танаа бүлэг хуралдаж гэнэ үгүй эсвэл хоёр талцаж хуралдаад байна уу? Таны чинь бас зарим гишүүд нь ганцаараа хуралдаад суугаад байх шаардлага байхгүй гэж шүмжлээд байгаа шүү дээ. Та ганцаараа хуралдаад байгаа юм шиг үстэй. Гөө гөө одоо энэ хүмүүсийн хандлага юмыг одоо ингэ бодож байгаа хүлээж авч байгаа энэ төр нэг сонио хүлээж авдаг. А тэгээд нөгөө сэтгүүлж үү тийм ээ? Одоо хараач бас тийм ээ? За хэрхэн өөрчлөгөө 22 байраар ганц хэвлэлийн хэрчлээгээр гэж хэвлэлийн хэрчлээгээр 22 байр хурцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ ч одоо нэг хараат бус дөрөвдөгч засаглал готорч нохоо байх те ийм юм чи алга байна шүү дээ. Харин ч сэтгүүлч чадлаараа бол байх шиг байна. Чадлаараа л эсэргүүцэд байх шиг байна. Бас нэг хэд хэдэн сэтгүүлчд бай. Шантаа ажилдаг, авдаг, барьдаг те. Имэл ямар яваа надад нууц биш шүү дээ, тийм ээ.
Тийм байгаа. А тийм учраас нөгөө сэтгүүлчдик та бас ингээ шүүмжлэх орондоо өөрийнхөө нам жоохон шүүмжлэлтэй, бүлэгтэй шүүмжлэлтэй хатмаар байгаа. За яа тийм аль аль нь болохгүй тийм. Та тийм миний нэг асуултанд ерөөсө хариучихгүй дээ. Ярьслагын хэсэс сошиал асуусан ерөөсө янз бүрээр асуугаад байдаг. Та ерөөсө ингээ дутаад байна ерөөсө. За шууд хариулъя. За. Бүргэдлээ шууд өгчихгүй. Яагаад ингээ одоо сандлаа зууралдаад байгаа юм бэ? Одоо тэр яваад байсан тэр 2-3 нөхрийн дамын дарга болсон бол би өгчил гэсэн шүү. Тэ өгчил л та тий. Тэгтээ тэр үйл бодол ихтгэлмжл нийцэхгүй юм чин. За тэгээд гэхдээ яг надад бас өргөсөн тангар угаа байн тийм ээ. Бас үйл баримтл байна, ихтгэл өнөмшл байна. Дараа нь одоо би бас өө гамбат юм байх та яад юм гэж харамсахааргүй байх хэвээр тий. Тултал нь би явах хэвээр. За одоо тэгээ юу л ад үзэгдэх тий. Тийм чадалтай чадвартай зоригтой байх хэрэгтэй. Гэхдээ миний бүлээс үүрэг хариуцлах гэсэн юм байна. Би бол таныг ингэж хардаж байна. За бүлхэн дарга чинь бас одоо их хурлын гишүүний суудлын мөнгийг бас хуваарлах эрхтэй. Тэр эрх ашиг сонирхлоор та зууралдаад байна гэж харж байна. Гэхдээ ёстой туулаа ёстой тийм мөнгө төвөр инээдэр юм байдгүй юм. Харин ч одоо хамгийн мөнгө төвөр. Одоо танаа нам чинь ингээд хурлд ингээд 11 суудлаа за та гишүүн болгоны суудлын мөнгөд чинь тэр нам руу явчихтыг. Гэ бүлэг рүү явдаг гэж би сонссон. Нам руу явчихсан. Эхлээ бүлэг рүү яж байгаа дараа нь тэр чинь нам руугаа явдаг шүү дээ. Тэр нь шууд нам руугаа намынхаа дансан те. Тэгж ордог ийм зүйл л дээ. Тэрийг та яриад байх шиг байна. Тий. Тий. Шууд нам руу явдаг гэж юу? Шууд нам. Гэхдээ бүлэг тэгээ ямар одоо санхүүжилт дээр ажилладаг тэгээд. Би бол я харахгүй тэр гишүүний суудлын мөнгөтэй нэг жилийн хугацаа нэг 10 20 сая төгрөл байдیں۔ Тий. Гэ тэр чинь олон жилийн өмнө чтэй 10 сая чинь. Одоо бол нэг 100-аас 200 сая гэж би я харахгүй. Тэр нөгөө нэг ийм процентээр ингэ тооцогдсон байл шүү дээ. Кичний хүний сандлаар сонгогдсон гэдгээрээ. Үгүй. Нэг 20 сая төгрөл байдیں۔ А яг кичний хүнээр сонгогдсон гэдэг нь бол нөгөө бүлгийн ажлын алба байдیں۔ Тий. Тий. Хоёр хүний төлөө бүлгийн ажлын албанд чи ирдэг мөнгө чи бийлээд байж шүү дээ. Аа за тэр нь бол нэг 20 сая төгрөл байдیں۔ Бүлгийн ажил. Тий. Нэг 24-5 сая төгрөгч байна уу? Тийм л байдیں۔ Тий. За. Тийм ерөөсөө ийм юм дээр би одоо бас байгаа юм байгаар л ярьж байна. Тэнийг ингээд бүлгийн дарга байгаад байгаа одоо шалтгаан нь одоо яг юутай холбоотой? Та батулга гэдэг хүнийг эсэргүүцэн суугаад байгаа юм байл гэж ойлголоо сүулдэг бүр. За батулга малгадаач шүү дээ. Аа ер нь яг уу тэгээд энэ өөрийн чинь төрөний яриад байдаг те сөрөг хүчин зүв байгаас арчсан нам зүв байгаас те энэ улс орны тусгаар тогтнол зүв байгаас тухайлбал одоо та нар одоо биднийг сайн муу хэлгээс гадна бас энэ гадны байгууллагын бас үнэлдэг үл чухал байна шүү дээ тийм ээ. А тэгэхэд одоо сая яаж байна гадаадын элчин сайдын яамны вэбсайтн дээр л их те албан ёсны сайдын дээр эрхэм Монголын арчсан намын гишүүд ээ та нар те одоо тийм либерал юм байха больч гих шиг те ингэж хэлж дээ. А тэгэхээр ингээ харал та. За Ирхэм Кэрват бол улсын хурлын гишүүдийг л хэлж байгаа биз тийм ээ. Танай бүлэгч мэдгэл гаргасан байлгүй. А яах вэ? Бид нэр мэдгэл гаргасан. Дайны эсрэг тийм. Нам гаргасан. А бүлэгч гаргасан тийм. Тэгээ одоо би одоо цалингаан хандвлаа. Уул нь одоо манай 11 гишүүн бүгдээрээ хандвлцсан бол гоё юм шиг. Тэр байтга улсын хурл 76 уулаа тийм. Ингээ хандвлцсан бол одоо Казахстан яаж вэ тийм. Бид нар ч гаднаас ямар их зээл тусламж авдаг вүлээ. Аа. Гуравдагч орнуудаас, гуравдагч хөшүүдээсээ тий. Бидний оюун эрдний засгийн газар одоо 200 сая доллар хандуулсныгаар дараа маш их дарамтанд орсон гэсэн. Маш их хүмүүс одоо бас дайрсан гэсэн. А намайг ч гэсэн одоо бас одоо анх цалингаа хандуулхад тийм ээ. Маш их хүмүүс одоо бас над руу дайрсан. Гэхдээ яхаа ерөн зүгээр энэ асуудал дээр бас болгоомжтой антахгүй бол Монгол улс бол далайд гарцгүй хоёр том гүрний дунд байгаа нөхцөлд бас магадгүй Украины асуудал эргээд Монгол улсад давтагдахгүй гэсэн ийм болгоомжтой үднэс альва одоо төр засгийн түвшинд бас хатуу байр суурь илэрхийлэх нь бас эвгүй байдал үүсэх магадaltaй гэдээ бас болгоомжлоод байгаа шиг байна л да. Яг та их хурлын гишүүний хувийн байр суурь илэрхийлж байгаа гэж ойлголоо. Гэхдээ яг энэ ийм л дээ. За яг бид нэр бол гадаад бодлогоор нэг цонхны бодлоготой тийм үү. За хуу эргээд одоо хуу хүмүүс өөрийнхөө байр суурийг илэрхийлж болноо. Ганцхан дайныг сурчилж болохгүй. Тийм ээ. Тийм. Инхийг одоо дэмжих ажил. Инхийг хэмжих тийм үү? Аа. Тийм. Аа. Энэ тэр тусмаа одоо цөөхөн үнтэй бид нэр бол одоо цэрэг зэвсгийн хүчээр бол өөрийнхөө тусгаар тогтнолыг хамгаалахгүй штэ. Тийм. Аа тэрнээс ш бид нэр бол нөгөө мөнхийн гөрш улсан, найрсаг харьцаатай энэ хоёр улс орнтойгоо энэ одоо улс орны ард түмнтэйгээ бол ах дүүгийн те биений ойлголцдог хөршийн айл хүмүүсийн амьд гэдэг бодлого бол хизээд явагдан штэ. За энэ дээр нэмээд хэлэхэд бол одоо миний хувьд бол тэр биологийн зэвсэг те биологийн лаборатори одоо Монгол улсад байна гэдэг те. Манай одоо худал мэдээлэл гарсан штэ.
тэгж яриад байна тийм ээ. А тэрийг бол эхлээд бол одоо хөвөл мэдээллийн байгууллага ирж ирсэн бол дараа нь одоо төрийн домынхны гишүүн ярила Касачаа гэдэг хүн. А дараа нь одоо гадаад хэргийн сайдлаа Ураа гэж юм ярила тийм ээ. А ингээд албан ёсны байшаар болгоод байгаа байхгүй юу? А дараа нь бол одоо ерөнхийлөгч Путин бас ярианда ингээд дурдлаа тийм ээ. А тэгэхээр одоо би бол баг хууль өргөн барьсан дээр юм байна гэж ойлгож байгаа. За. Тийм юу байхгүй гээд. За одоо ковидын үе ингээд дуусчихсан саяхан бас хууль өргөн барьж гэдэг нь чичг өвч ингээд гараад ирж байна. Тэр био лабораториг одоо хориглоно гэсэн тийм заалттай хууль баталсан дээр гэж хэлэх гэдэг. Аа за тодорхойлох. Тэр хуулийг одоо би юм уу манай арц намын бүлэг өргөн барья. Аа за. Тийм. Тэгвэл одоо бас тэгвэл одоо бас ямар ч зэргийн тусгай ажиллагаагаар шалтгалж хийх юм блэ тийм ээ. Аа. Тэр одоо ямиг байхгүй болгоё. А үнэхээр одоо нэг нам хэтэрхий олон төрөний битээр яриад парламентын засгийн төгөлдөржүүлэхтэй парламентын засаг л одоо сайн ажиллах олонх цөөх нь одоо боломжийн хөлбөрээр байх одоо манайх чинь бас гитцэн колчод байж штэ тийм ээ ийм юмний одоо давуу тал нь энэ дээр байх штэ. Тэгэхээр одоо ингээд ер нь дэлхийн улс төр нөхцөл байдал ийм одоо хүнд байгаа энэ нөхцөлд Монгол улс парламентын засаглалаа бэхжүүлэх замаар тусгаар тогтнолоо хамгаалах юм шаардлага байна гэдэг асуудлыг бас сүүлийн улс төрийн намууд тавиад эхэллээ. Тэр дундаа танаа намынхан ч бас дэмжиж байгаа гэж харагдаад байгаа тийм үү? За, ийм санал бодолтой болгон өөртөө ч юм бол би бас санал нэг байна. Ер нь одоо парламентын засаглал бол үнэхээр одоо ийм хоёр том гүшин дунд байдаг. А манайх шиг одоо цөөхөн амтай ийм улс оронд бол маш чухал юм байна. Тий, нэг хүн одоо асуудлыг шийддэг, нэг нам асуудлыг шийддэг бол а нөгөө л тий. Аа тэр 90 оноос өмнөх байдлаа эргэж орох нэ гэдэг нь бол одоо маш тод харагдчихж штий. Тий. Холмиг тогтолцоо боёо тий. Пропорционал тогтолцоог оруулж ирэх намуудыг одоо хариуцлагатай болгох аа мөн одоо бас нэг жалгадаг үе тий. Бага байхын төсөө бол хаа сайгүй нэг музей улаан болон ийм их юм тасаад дуусгах штий. Одоо ингээд засаг зархааны нэг жижигсэн эргэж харъя гэдэг асуудлыг бас оруулж ирсэн гэж хараад байна шүү дээ. Тэгэхээр та нэг судалгаа хийлээд байх шиг үсэн тийм үү? Одоо ер нь аймгийн төвөөс нэг тэдэн километр аслагдсан болвол одоо шууд аймгийн төвтөгөө нэгтгэхэд ингээд татан болох чи сумын татан болох асуудал хэр хэмжээний төсөв хэмнэх боломжтой гэж одоо бид нар чи 330 сумтай тий 18 бараг 21 ийм засаг зархааны нэгчтэй байна тийм ээ аймаг одоо хотын хэмжээний. А тэгэхээр энэ одоо яагаад юм бэ гэхээр өмнө бол одоо манжин засаглал үед хуваа захаар тий олон гошуу болгоод ингээд явж исэн тий а дараа нь бол энэ зүйлтийн үе коментерний бодлогын хүрээнд бол эн чинь бас л ингээд нэг ус ойртох тий одоо нэг сум бас нөгөө сум руугаа явуулахгүй байх нөгөө аймгаас аймаг гот руу оруулдгөө тий ийм байлаа штэ одоо тэр аймгийн төвтөгөө нэг 50 км дотор арайдэст байгаа сумдыг бол нэгтгэх асуудал хэрэг хичнээн сумыг нэгтгэх үү 40-50 сум байгаа юм билээ 40-50 сум аа за зарим одоо сумууд ихэд говийн сумдууд байна 1000 хүрэхгүй хүнтэй байна тий аа тэнд одоо сургууль улаан болоо аяшаар барьцдаг аа тэр сумын төвд одоо нэг 5-10 хүүхэд байдаг А тэр сургуулиудаа болоо тий 3-4 сум нэгтгэсэн үнэхээр сайн багш очиж ажилладаг а 20-30 хүүхд байдаг а 5 хүүхдийн дунд нэг багш байдаг ч юм уу тий ийм их умаягаар одоо тэрийг бол асуудлыг шийдэж болох байхгүй юу тий тэр сүүлийн үед бас Монгол улсын эдийн засаг бас хүндрэлтэй байдалд байна тий энэ хэрэгрээ нөгөө төсөв алдагдaltaа батлаад байгаа учраас өр нэмэгдээд байна хамгийн сүүлийн байдлаар гэхэд одоо Монгол улсын одоо өөрөө бол 33 тэрбум төгрөг байна гэж байна. Тэгэхээр ер нь энэ байдлаараа ингэ яваадах юм бол цаашдаа Монгол Улс Шри-Ланк улсын араас ер нь дампуурах эрсдэл байна гэдэг ийм болгоомжлол байна. Энд дээр таймер байр суурьтай байна. За яг наад зүрлэлийн чинь би түрүүний 7 хоногтээ Шри-Ланкийн араас Шри-Ланк ч одоо 20 сая юмтай юм байна. Нэг 50-60 тэрбумын дотоодын нийт бүтээгдэхүүний орлоготой юм байна. Тэгтэл одоо ер нь нэг 30-40 тэрбум байд юм байна тий. Гэтэл одоо энэ улс ингээд 72 сая долларынхаа одоо өрийг төлж чадталгүй хүүг төлж чадталгүй ингээд дефолт болчихлоо тийм ээ тэгэд одоо Шри-Ланк тэр өөрийнхөө усан боомтыг 99 жилээр өгчээн тийм ээ Жибути гэдэг ус бас өгсөн байна Тажикстан гэхэд одоо өөрийн газар нутгийнхаа аюу өгсөн байна тийм эсгийг өгсөн байна за манайх гэхэд би жишээ аваад түүний 7 хоног хэлж шít одоо хамгийн ашигт малтмал ихтэй өмнө говь оч юм уу тийм ээ энэ ч одоо хүний мөнгө яваад хэрэгэлцсэн усууд чинь тийм барьцаанд нэм өгчл таарна да өгчл таарна шүү дээ. Хинч зүгээр мөнгө гэж байхгүй. Зүгээр мөнгө гэж байхгүй. Мөргөл шүү дээ. Одоо тийм гавханд орох улсын тоонд бид нэр орцсон. Аа. Тий. Бодит хайвал. Одоо Ардын нам засаглаад дуусахад 24 онд бол бараг 40 сая болох байх нэг үн тогтгоно. За. Яг одоо юм хүнд хэцүү үед бид нэр реформуудыг сайн хийх ёстой.
Тэгээ ягаад гэвэл ард түмэндөө ч гэсэн үнний хэлэхтэй. Би бол оюун эрдэнэ ерөнхий сайдтай уулзсан. Оюун эрдэнэ ерөнхий сайд би хэлсэн. Та одоо Монголын ликва яваа болох боломж байна а танд. За. Тэр чи одоо Сингапур ч уух ус цэвэр усч байхгүй улс орныг хүлээж аваа тий. А ямар улс орн болгов. А тэгэхэд бол манай тэрийг отох нь хамаагүй илүү боломжтой улс орн байхгүй юу? Тий. Тий. А тэгээд одоо гэхдээ бас нилээд хэд үүнийг орон шоронд хийхсэд л багтал та. Ликва явж өөрийнхөө тий найзуудыг хүртэл авилгаа салахын тулд шоронд аваач хийжсэн байхгүй юу? Тэгжээд одоо өөрчлөлт хийж чадсан. Ийм хөнгөлтэй. А тэрний үр дүнгийн одоо Сингапурын ард түмэн тэр чигээр үрдээ сууж байна. Жишээлбэл одоо бид нэр оюу толгойн гүний урхайг бол одоо сайхан билгийн үед ихлүүлсэн тий. Энэ одоо оюу эрдэнэ засгийн газрын үед одоо ингээд ямар нэгэн маргаангүйгээр цааш хөргөжлүүлэх болгочлоо шүү дээ. Энийг бол одоо бүрэн дэмжиж байгаа. Ганц одоо гадны хөрөнгө оруулалт бол өнөөдөр одоо оюу толгой л байна. Бус хөрөнгө оруулалтууд болж байгаа бүтэж байгаа юм алга. Бүгд байхгүй болсон. За энийг дэмжиж байна. Тэгвэл би ч одоо ямар нэгэн барьцаа авахгүй тий. Ямар нэгэн идэж уусан юмтай холбогдоогүй. Одоо тэгээд ийм хүн ич одоо яах вэ дээ тий. Ийм хүн бас байд юм байна. Тэрний өөртөө би ийм байна. Байвар өөрийгөө багтчих шиг байна. Одоо хин нэг нь хэлэх ёстой байж тий. Тий тэгэхээр ам бардам хэлж байгаа байхгүй юу. За өөш нам битал гэдэг ахын тий. Тим хулгай чи ийм одоо юм ийм ийм авилга авсан тий. Ингэсэн гэж одоо хин ч юу ч хэлж чадахгүй байгаа тий. Тий одоо тэгэж урвсан ингэж явсан тий. Ийм юм над байдгүй тий. За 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 ингээд бидний ярилцлага цаг үгээр өндөрлөж байна гэхэд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр улсын хурлдах арчилсан нам одоо дотроо учраа олоод ямар ч гэсэн цэвэр хүчнийхээ ажлыг бас идэвхтэй хийх санал судлалын хэрэглээ багасгах тал дээр бас таа ч гэсэн хувь нэмрээ оруулаарэ ингээд танд амжилт хүсье. За тэгье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлдах арчилсан намын бүлгийн дарга Ганбат оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч таханд баярлалаа.